дөнгөж сая манай зочид буудалд ийм такт байдгийг мэдлээ. Яг манай давхарт. Чи гар дээр болдог байх даа. Болох л байсан биш тийм. Ийм юм байсан биш тийм. Оо. Спасибо. Не заметили. Зогсоол юм ээ. Юу лээ? Өнөөдөр бид хоёрын аяллаа дөрөв дэх өдөр уу те? Гэхдээ яг гурав. За яг гурав. Өдөр. Хоёр ирээд уган 4 хонож байгаа. Тэгэхээр гурав дахь өдөр. Бид хоёр одоо гарч жоохон чихэр жимс авна. Аа. Гэр мэрийнхэн гэр бүлийнхэндээ амсуулах жоохон гоё Турк турк чихэр мэхэр те. Юугаар алдартай юм те. Авъя гэж бодож ийн. Тэгээд бид хоёр өдөр 3 гэхэд буудалдаа буцаад ирсэн байх хэвээр. Тэгээд бид хоёр 4-өөс усан онгоцны аялалд явна. Аа. Тэр усан онгоцны аялал нь болохоор бараг 3 цаг үргэлжлэнэ. Аа. Тэгээд бид хоёр орой ирээд тэгээд далай явж байгаа болохоор бид хоёр орой далайн хоол идье гэсэн төлөвлөгөөтэй байна. Төлөвлөгөөтэй байна. Оранжны juice уумаар санагдаад байсан. Тийм ээ. Гадуурнаас Аймар шингэн яг бүр яг оранж амттай юм. Яг За би амсъя. сахар махар алга. Мм. Нэг байгаад Бүр яг жимсээрээ. Аа. Гранат нь илүү өтгөн юм байна те. Гэхдээ гоё юм байна. Одоо яг нөгөө тийм талхтай гудамжны зүгээр түргэн тийм кебаб идэж үзмээр байгаа байхгүй бид хоёр те. Үндэсний дэлгүүрээс юм авахгүй бол зүгээр жижиг дэлгүүрээс хүмүүс нь тэгээд хүссэн үнээр хэлдэг юм те. Йоо бүр арай бид хоёр бүр хэд нугалж зарсан бэ те. Энэ дэлгүүртээ ийм үн мөн бичсэн. Энэ 20 хэд гэж яхад бараг бид хоёр 100-аар зарсан байхаа те. За одоо гоё үзье зүгээр юу байдгийг юм бэ? Бид хоёр сая кебабны газараас кебаб авах чинь. Тэгээ ингээд энэ гудамж тэр аяар юм кебабны газар. Тэгээ ингээд нааш хүрээ дээр гэж танилцуулаад меню дээр нь 700 хэдэн лира байж байсан юм хямдруулаад 350 350-аар тэгэл бусад газрууд нь одоо цай өгье, ийм талх өгье гэж татдаг юм байна. Тэгээд аймар их үнэтэй. Тэгсэн юмнээс ингээ хямдруулаад өгөөд байгааг Аймар сонин ойлгохгүй л байна. Тэгээд 300 300. Тэгээд чи одоо ингээд Францад одоо ингээд ийм кебаб аваад хажууд нь юу аваад төмс аваад ундаа авахд чинь нэг 10 хэдэн евро штэ бас. Тэгэхээр нэг турк чи одоо кебабны орон биз дээ. Тэгэхээр аймар үнэтэй. Тэгэхээр нэг ингээд аймар үнэтэй. Аймар үнэтэй хийж нь. Тэгэхээр тэрийг ингээд 2 3 дахин буулгах чинь аймар юм. What is this? Kenya. China. Жоохон хүмүүс нь холигдохоо больчихвол гоё газар юм те. Бүр тэр хүмүүс холигдохоо больчихвол муухай харж марахгүй тэгчүүл айгу гоё газар. Үзэж харах юм бас гоё ихтэй. Юу идэж уух юм нь бас ер нь жоохон амттай. Тийм амтгүй мамтгүй бол биш гоё амттай. За ийм байна. Намайг дагаад байгаа мó? Ганц сүрхсэн шүү дээ. Үгүй аймар ядраад ирсэн би хаа байгаа Солонгосоос юм. Солонгос явах гэж ярьж юм уу за. Би Солонгосоос ирсэн. Хаа Оросоос хол зам туулж ирээд Украин дайн майнтай гэж шууд явахгүй тойрж морж ирж олон хонож ирсэн ирж гин. Тэгж яах чинь ядарна штэ хүн хорхирж болно. Бид хоёр одоо усан онгоцны аялал руугаа гарахаар бэлэн болж байна. Би л бэлэн болцсон юм. Болроо нэст аймар удаа. Би та нарт сайхан муулж өгье за юу. Намайг аймар их загнадаг идээч гээд. Би идмээргүй байхад идээч гэж загнаад идэг аймар хэцүү. Хүн идмээр байгаа үедээ л идэх хэрэгтэй шүү дээ. Идмээргүй байхад чи идээч гээд хүн загнаад иж болох уу? Болно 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 болно. Та нар энийг юу гэж бодож байна? Би бол энийг болохгүй гэж бодож байна. Зүгээр зүгээр. Яаж ийм юм зүгээр ах? Энэ бол not normal. Хэдэн цаг гэсэн бэлээ? 3 цаг болов. 7-оос 8 хүртэл гэсэн. 7-оос дуусна. Тийм билүү? Thank you. Enjoy your time. Туркэд ирээд ер нь өдөр болгон л хулхидуулж байна. Ер нь алхаж явах тутамдаа л хулхидуулж байгаа те бид хоёр яг мэдрээд байгаа те тэрийгээ. Гэрийнхэндээ бэлэг мэлэг авсан. Тэгэл хулхидуулсан. Тэгэл бас л хулхидуулсан. Супермаркет холигтаагүй те. Хоёулаа бүр Starbucks-д хулхидуулсан гэж бод доо. Хулхидуулах гэж байсан. Бид хоёр Starbucks-д оронгуутлаа яг хоёр дунд зэрэгтэй хоёр адилхан биш хоёр өөр тийм кофе авсан тий. Тэгээд тэгсэн чинь ингээд бид хоёрын дээр дөрвөн юм бичсэн байсан. Гурав. Нэг нь үйлчилгээний мөнгө. Нэг нь үйлчилгээний мөнгө гэнгүү сервисийн мөнгө гэнгүүтлээ гурван кофений мөнгө бичсэн байсан тий. Тэгээд Тэгээд хэлэх чиг алга. Надад нээрээ үнэхээр хэлэх хүчиг алга. Хоёр одоо нөгөө нэг гүйцэд идээгүй үлдээсэн кебаб идэж байна. Амттай нь уу? Зав алга. Хаюулах зав алга. Хүйтэн байна. Of course. Халуун дээр илүү гоё юм байна тий. Аа. Asia side. As written in our program, please be ready if you wanna use washroom, go to use that at 6:30. 6:30, everybody follow white flag, but over. Бид хоёр одоо усан онгоцныхаа аяллаараа аялж байна. Одоо ингээд Европын тал, Азийн тал гээд бүгдийг харж байна. Сая хятад хүнтэй танилцлаа. Тэ? Араб иргэншилтэй. Араб иргэншилтэй хятад хүн. Машин зардаг гэнэ. Хонх үеийн мэдээллийн тараагаад байхгүй тэ. Гоё наа. Аймар гоё амарч чинь тэ яг ингээд аймар тайван байд болж Нөгөө нэг дандаа хотоор ингээд алхаад алхаад аймар гоё далай хараал ус хараал ингээд тайван явах аймар бас гоё юм. Хөө энэ яг нөгөө нэг Ази юу вэ штт. Ази юу орж ирж шít те. Тийм байна. Энэ яг Ази стил орж ирж шít. Аа. Тийм байна. Араа шишээ барилга барилга нэг Ази. Вау. Оо, энэ одоо яг тэр зүрхэн дотор ороо зогсчлоо. За бид одоо Ази тал дээр нь буучихсан. Тэгээд одоо энд ингээ нэг цагийн зугаалга болно гэнэ. Тэгээд буцаад эргэж ирээд эндээ уулзцаад буцаад суусан газар руугаа хүргүүлэх юм байна. It's free time. Хүмүүс загас барьж байна. Энд нэг ийм барилга байна. Ази тал нэг тийм зүгээр орчин үеийн юм уу хаашаа орчин үеилэг. Тэгээ айгүй их тийм мод үс ногоотой, байгальтай тийм газар байна. Одоохондоо цааш явж үзээгүй л юм л та. Тэгээ ямар ч байсан зүгээр одоо ингээ эргээр ингээ явж байхад бол нэг иймэрхүү. Бид хоёр нэг ийм найзтай болсон. Манай найз салдгүй бид хоёроос яах вэ? Юу хийсэн бэ? Çıktım da çıktım geliyorum. Geliyorum. Ямар ай? Ямар ай? За амсгаа. Can I try? It's with rice. Rice and mussels. That's it. Ямар вэ? Оо, ямар кислээ нэ. Хөө. Хөөе, би дан будаан л шүү дээ. Харин тий энэ юунд авах вэ байхгүй? Дангаар нь идэхэд энийг чинь гэхдээ лимонтой ч иддэггүй байхгүй юу уг нь бол. Дан будаа амтагдлаа. Биш буцах уу? Тийм үү те? Тийм одоо цаг байхгүй. 14. Муурнууд Орилсан сая над руу. Орилжин сая над руу. Мяу гэд. Өөдөөс нь буцаагаад орилооч. Йоо. Энэ дахиад муур. Хоолоо идэж явах шиг байна. Туркийн муурнууд бол жаргадаг юм байна өө. Тийм, муурандаа айгүй хайртай юм байна. Хаасаагүй муур. Ази тал нь Европ талаасаа илүү цэвэрхэн. Тэгээд маш цэвэрхэн. Тэгээд замбраатай, эмх замбраатай юм байна. Хүй, юугаа гаргаад ир? Нөгөө нэг аппаратаа гаргаад ир. Энд зураг авах. Борцоо гаргаад ир гэж байгаа юм уу? Хөөе, нөгөөдөхөө гаргаад ир гэж. Ганц татчихээ гэж. Агуу нөгөөдхөө. Бараг тэгэх гээд байгаа юм. Байж та. Үгүй байгаа шүү дээ нөгөөдөх чинь. Тий, нөгөөдөхөө гаргаад ир. Гэс гэс. Одоо бид харуулъя. Юу вэ? Энэ биш байна. Ус байна. Тачи ганц. Йой. Татахгүй л ёстой явахгүй байна. Би ямандаа тэмдэг тавьсан юм а энэ болроо нэг уудахгүй. Минийх уудтай. За, юу ач? Аппаратаа гаргаад ир. Аппаратаа гаргаад ирнэ. Аппаратаар энд нэрээ гоё зураг авахулъя. Үгүй энэ үү те? Буцаад суух. Гадна талаас гүүрээ оруулж авмаар юм шиг байсан. Тэд гол нь гарахгүй л байсан л та гүүр чи өчигдөр хоёулаа авахулсан шүү дээ. Йоо, эдгээр лаач шүү дээ энэ дотроо. Тэшээ одоо. Аялаа дуусчаад одоо юу яаж юм? Хоолнд орж ирж байна юм шүл одоо л бид хоёр шүл ууж байна. Тахианы мах. Булраа үхрийн мах. Тарара. Шүл нь ямар вэ? Шүл нь гоё, маш гоё. Надад таалагдсан. Жоохон тийм халуун ногоотой. Гоё сармис амтагдсан. Минийх болохоор халуун ногоогүй шүл. Яасан бэ? Перец, перец, перец. This one with tomato Thank and the spicy is going for home. Spicy is go home. Finish, finish, finish. Болсон уу? Güzel. Şu. Hadi biraz daha bitir. Спасибо. Энэ хүн ингээ зөндөө хоол идээ, зөндөө хоол идээ гэдэг байгаа юм. Өөрийнхөө аягатай таваг хоолыг барахгүй байсан. Өөрийнхөө чинь зөндөө хоол гэж ямар хоол вэ? Аймар их орцтой гэхдээ цадагдаггүй хоол. Тийм ямар хоол идэх? Аа, Мэдэхгүй аймар. Миний хоолыг хар, би бараг дуусчих. Гад юм аа. Намайг хөргөж өгөх гээд хувцас нь одоо шкафанд ингээд форм мормонд бэлдээ тавьсан байгаа штэ. Тэгэл тэнгууд л за Номин гэл хувцаа өмсөрөө гэл хэлчих юм бол хувцаа өмсөхгүй. Хөөе Номин хувцаа өмсөөч гэл. Би энийг чи мэдэхгүй штэ. Би өмсч чадахгүй штэ. Бараг та л өмсүүлвэл би бараг өмснө ухааны юм яриа л. Тэгэл өмсүүлнэ үсийг самна гар нүрийг нуугаа гар нь явна явахгүй ой нэм чинь. Тэгэл жоохон алхаж малхаал нэг хөдлөхгүй нэг хойно маань алхах. За Номин хурдан явуул даа муул гэж хэлчихвэл буцаад гэр лүүгээ алхах чинь аймар тэнэг за юу. Яа тэгэл би ч нэр зангийн мэдж байгаа юм чараас нь очоод гуйхал. За явъя явъя энийг энд явъя хоцорлоо гэл. Тэгэл буцаад аваад явна. Йоо аймар лайтай. Тэгэл өдөр ингээл хичээлтэй. Өдөр хичээл нь тарна за юу Номингийн хичээл. Минийх өдөр хичээл орно. Тэрнээс өмнө би гэлс очиод тараал аваал гэрт авааш тавь өгчөөл буцаад өөрөө хичээлдээ явах хэрэгтэй байгаа шүү дээ. Тэнгүүт л ингээд Номин тардаг цагтаа тарахгүй. Тэгээд тэнгүүт л Номингийн нэг хэлдэг байсан үг нь аймар тэнэг за юу. Йоо Номин чинь тэгээд нөгөө Номин яагаад гэхээр аймар нөгөө нэг эмээгийн найзын ангид явдаг байсан шүү дээ. Хичээлээ хийхгүй нөгөө тоглодог өрөөнд ганцаараа тоглож идэг байсан шүү дээ. Тэгээд ном момоо уншаагүй за нөгөө унших хэвээр уншиж явах хэвээр юм хүмүүс уншаачгүй байдаг. Болооч би онц сурдаг байсан. Уншаачгүй. За би ч ингээл уурлаж байгаа юм чи. Чи ч одоо аймар сонин юм бэ. Би одоо өдөр хичээлдээ мэдсээр ээжээ цаг магтаа тарсангүй ном момоо их хамгийн түрүүнд уншдаггүй мүү чи гээл тэнгүүт л Номин нэр хүндэд гартлаа. Миний нэр хүндийг бодсонгүй. Ангид хүн загнаад чимээгүй байгаад. Алдаад гэж. Тий. Ангид хүнийг загналаа. Чимээгүй байгаад хүний нэр хүндэд халдлаа. Малдлаа ёо. Ёо, энэ бүр Нэгдүгээр анги лээ. Нэгдүгээр ангидаа тэр чинь нэгдүгээр 4 настай даа. 5 настай даа. Дөрөв. Дөрөв хагас юм уу хайшин. Тэ? Аа. Тэгэж мэгдэг аймар сонин новшин хөхтөөс гэж бодож байгаад. Ёо, тэгэл эмээгийн Ягаад унтсан хөөрхөн зураг байдаг тий. Йоо, яана тэр чинь өөрөө бичдэггүй штэ. Номин ер нь нэгдүгээр ангид өөрийнхөө бичгээр ингэж гэрийн даалгавар хийсэн удаа байхгүй. Би худал чинь. Би гэрчлэн заа юу. Тэгээд унтчихж байгаа байхгүй, тэр чинь юугаа ч хийгээгүй унтчихж байгаа. Би унтсныхаа дараа нь аймар балиар номиг дагуулж бичдэг байсан шүү дээ бас. Би бас өөрөө хийдэг байсан шүү. Яг хийдэг байсан л та. Гэхдээ номин нэгдүгээр ангид аймар муухай бичдэг хүүхэд байсан. Дөрвөн настай хүүхдийг яаж гоё бичүүлэх гээд Одоо л бичиг мичиг гоё байсан. Яг ингээд сурж мурж байхдаа аймар муухай бичдэг. Тийм хүүхэд байсан шүү дээ. Тэгээ өдрийнхөө цайг өөрөө иддэггүй, дандаа хүмүүст аваачиж өгдөг. Surprise гээл хүмүүст аймар аваачиж өгдөг. Аймар сайн хүүхэд байсан шүү бас л. Гэхдээ сая зуны амралтаар Нямбай ирсэн чинь би бодож байгаа байхгүй. Би юусоо Нямбайтай удаан амьдарч байгаагүй юм билээ. Жоохон моохон тийм л хамт байсан. Ингээл тийм жоохон байхад нь одоо тэр хүргэж өгөөл авдаг мадаг байгаа л би Багануураа шилжээл явцсан, Номин Налайх руу шилжээл, Номин Налайх руу шилжсэнийхэн дараа би хойшоо сургуульд яваал төгсөж ирэнгүүтээ би бас нэг удаагүй байж байгаа л Европ яваал Европт байж ирж тэнд ирж ирж шууд тусдаа гараал нэг удаагүй байж наа буцаа Солонгос явсан. Тий. Тэгээ ингээ бодохоор Номинтой бид хоёр нэг удаан амьдарч байгаагүй юм билээ. Тэг сая ингээд Номин ирсэн чинь би нээрээ Номин чинь ийм зантай байсан билүү гэ ингээ би өөр өөрөөсөө бүр ингээ асуугаад нээрээ Номин чинь ийм ингэдэг, тэгээд яг ийм зантай ингэдэг хүүхэд байсан билүү. Тэгснээ би бодсон байхгүй. Бид хоёр чинь нээрээ ерөөсөө амьдралдаа удаан амьдарч үзээгүй юм биш үү, гэж үүсэл гэж хийдэг гэж. Тэгээд удаан амьдарч чадахгүй явсаар байгаа ийм том болсон. Нэг нь гарсан, нэг нь Номингийн намайг нэг юу яадаг заяа түүхэд заяа. Яасан гэсэн чинь Орныхыг ярих гэж байгаа юм уу? Тэр бүр аймар заяа. Сонсчихсан болов сонсож байгаа уу? Сонссон байх уу? Сонссон байх уу тий. Матрас дээш нь матрас мэч ингээд намайг загнаж чи ингээд. Яа. Би тэрийг хэтрүүлэгтэй гэж бодож байсан шүү дээ. Яаж Хэтрүүлэггүй, хэтрүүлэггүй яг тэгж. Харин би ч бас итгэдэггүй. Яг тэгж байсан бүр яг. Та эсвэл төсөөлсөн тий. Төсөөлснийгөө шууд дурсамж болгоо хадгалсан юм уу? Нэ хэлж чинь номойч новшин л таа гэж. Хар багасаа новшин номой нэртэй байсан шүү дээ. Ахиа хэлдэ. Номой новшихгүй. Ахиа хэлдэ. Хар багасаа новшин номой нэртэй байсан шүү дээ. Баярлалаа. Өө номой новширохгүй шүү. Ингэж новширохгүй шүү. Номой новширохгүй шүү гээл аав дандаа тэгнэ. Тэгэл новшин номой гэл. Гэтэ үнэхээр яалчгүй хар багасаа л новшин зан гаргаж идэг гэсэн юм да. Тийм чи яг би тэрийг бүр өөрөө Хөөе, новшин зан гэдэг чи ерөөсөө миний байгаа байдал үнэн ч байдал байхгүй юу? <laughs> Та нарт новшин зан болж очиж байгаа байхгүй юу? Тийм үстэй. Тийм үстэй. Жоохон новшин зан. Тийм үстэй. Би зүгээр үнэн ч байхгүй юу? Зүгээр үнэнээ илчдэг байхгүй юу? Нуус мас хадгалахгүй. Бид нар ч гэсэн багасаа үнэнгээр л байсан л даа. Аа Чам шиг новшин зантай байгаа. гэтэ та хэд чинь жоохон мапатай байхгүй. Яаж мапатай байх юм? Хичээлээ тараад харьдаггүй. Чиний бас нэг түүх хэлье яг уу. За намайг муулдаг влог болж. Намайг муулдаг влог болчих уу явцсан юм. Би чамайг ингээл нөгөө нэг аваад гадаа гарч аягүй их тоглодог гэсэн байхгүй юу? Аа. Тэгээ тухайн үед чинь манайх дөрвөн давхарт тэгэл лифт мифт гэж байхгүй заяа. Би мангар том тэргийг ингээл дотор номин суулгачаал тэрэгтэй нь хамт өргөөл нэг давхар руу буулгадаг гэсэн байхгүй юу? Аа. Тэгээ номинг ингээл тавьчаал. Саксны шийдний хажуу талд тавьчаал урд нь нөгөө далийн байбал мөлт жүүс тавиал тэгэл би өөрөө наана нь бөмбөгөөр тоглож байгаа л ингээл нүднийхээ булангаар ингээл номин ингээл гардаг гүйлгээл гараал ингээл за гайгүй юм байна даа гэл. Тэгэл би нөгөө номинг дугаайлгахын тулд хаман мөнгө үрээл ингээл амттай юм хум авч өгөөл өөрөө наана тоглож байгаа байхгүй юу. Тэгэл орой болоод гэр лүүгээ орохолол ирэхээр номио уйлд. Тэгэл уйлал оо за энэ нь орлоо өлссөн юм уу, орлоо энэ нь одоо аваа оръё гэхээр үгүй орохгүй аа. Тэгснээ надаа одоо тараг авч өг гэ. Оо болсон уу? Тийм чи нэг ийм бөбөлөө жилүү нэг юм 200-ийн тараг байдаг гэсэн санаж байна уу? Цагаан урт ингээ. Тэр чинь бүр тийм дээр үед байсан юм уу? Үгүй нөгөө ингээд дээрээс нь ингээ шахдаг. Ингээд торон биш ээ. Дөрвөлжин үү? Биш. Нэг ийм ингэнгүүтлээ ийм ууттай ингээд тэр ингээд уудаг. Тийм ингэдэг. Би тэр ариука мариука бид хэд яг тийм тараг уудаг гэсэн байхгүй. Бас тийм тараг 200-ийн юм бөмбөлөж илүү юу ч бабула мабулагаас чинь ч өмнө тэгээд ингээд бабула чи айл сүүлийн үеийнх ингэж уудаг. Яг нэг ийм яг нэг одоо нэг сордог ундаа шиг заа юу. Гэхдээ тэр нь ингээд тийм ээ. Юутай цагаан өнгө мөнгийн Тийм. Юу аймар тийм шингэн тийм тараг аягүй их авч уудаг байсан. Тэ? Бид нар тэрийг аймар их уудаг байсан шин. Ариука зулака мулака бид хэд бас аймар ав тийм үү. Нээрээ тийш дээ. Тэгээ бид хэдийн багын зураг мураган дээр дандаа тэрийг барьсан зураг мураг. Тийм. Тэрийг аягүй их авч өгдөг гэсэн. 8 юу? 8 навши 8. 8 навшихгүй шүү. Ингэж уйлж навшихгүй шүү гэлээ. Влогийнхаа нэрийг Новши 8 гэж нэрлэнэ. Новши номингийн түүх. Юмлаа надтай хамт байдаг байхдаа бид хоёр дандаа Орос байбал иддэг байсан. Оросоос авчирдаг байбал. Цагаан цэцгээтэй байбал. Тэгэл эмээ тэрийг бид хоёрт далд хийгээл бид хоёр идээл. Шкафны дээр далд хийдэг. Бид хоёр шкафн дээр ор ингээд ор заа юу. Одоо ингээд ор эмээгийн шкаф ингээд дээр нь байгаа штэ. Шкаф орон дээр гიშгээд шкафны ингээд тавцангууд дээр гიშгэж бид хоёр би ингэж авдаг байсан. Ингээд хураачихсан байдгийг. Тэгэж аймар иддэг байсан аймар санадаг. Яг нэг Оросоос авчирч өгдөг байсан нөгөө нэг цагаан. Одоо нөгөө нэг Монгол нөгөө нэг байбал байдаг штэ, нэг тэр үед нэг ширхэг мэрхгээр зардаг байсан байбал. Гэхдээ тэрний Орос нь болохоор аймар гоё амттай байдаг байсан. Тэрийг бид хоёр яг аймар иддэг байсан. Би багадаа ийм Тийм ээ. Багадаа ийм их юм чихэрлэг юм иддэг байсан болохоор одоо идэх дургүй байд юм байх даа. Магадгүй. Би багасаа л хайр захир хийсэн одоо гоё иддэг шүү дээ. Би л одоо нэг чихэрлэг юм идэхээ больчихсон. Яасан бэ? Яа. Жоохон худлаа ярьсан. Жоохон худлаа ярьсан. Одоо сая болроо би ч гэсэн одоо нэг чихэрлэг юм дургүй гэсэн тий. Идэхээ больчихсон гэсэн шүү дээ. Больчихсон. Тий, би нэх угаасаа иддэггүй ш чихэрлэг юм. Тэгээ нэг шилэн хоргоны цаанаас нэг юм торт тараал энийг идэг энийг идэг. Үгүй чихэр одоо шоколад, чихэр мэхэр бол идэхээ больчихсон. Торт нөгөө чихэрлэг зүйл биш юм уу? Торт ч яах вэ? Тэр чинь гурилан бүтээгдэхүүн. Би нэг гоё юм хэлэх үү? За. Хараа торт идэнгээ кофе уух нь тортон дахь агуулам сахарны агуулмжийг багасгадаг. Тийм үү. Наа чинь зүгээр өөрийгөө нэг ингэж байгаа юм биш үү? Тэгэхээр яах нь вэ? гэж. Зүгээр торто кофетой кофетой ууж болно гэсэн. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Кофе shop ороод enjoy хийж болно гэсэн үг өөрийгөө. Окей. Сонсож гин үү гэж. Сонсож байна. Би тэрийг уншсанаас хойш мэдээж болов яах вэ гэл ингээ авдаг болсон шүү дээ. За. Тэгээ чихэр шоколад моколад бол нэг иддэггүй үсттэй чи бол бас. Би бол бас идэхээ иддэггүй, би ер нь аймар идэж мэддэг. Тэрний оронд нэг жимс аваад идчих болох шүү дээ. Тэгэхээр юу вэ? Чих. Чихэрний оронд жимс аваад идчихвэл гоё гэсэн. Оо. Би чихэр бол нэг иддэггүй. Гэтэ би шоколад идэх дуртай. Дөнгөж сая би шоколад идээд дуусчлаа. Мишель бид хоёр. Бараг уралдаад иддэггүй юм. За хэд нэг өглөөний мэнд, бид хоёр одоо кофе уух гэж байна. За, өнөөдөр бид хоёрын сүүлийн өдөр гэж бараг хэлж болно.